За 2018 онд анх танилцж ирсэн. 2018 онд юм уу та. Залуучууд ингээл мөнгө хураагаад нийлүүлэл одоо гарах салхинд гарах болдог байхгүй. Тэгсэн чинь за одоо хин мөнгөө гэсэн яасан хийсэн гэдгсэн чинь нэг технологийн багш өгөөгүй гэл тэгж байна. Тэг яг явж байгаа тарин дэлгүүрийн тэнтэй яг таарчдгийг чи бид нар ингээд багш нарыг аваад салхинд гарах чаа чи яах вэ? Завтаа мө завгүй мө бараг завтаа л явж олон завгүй л мөнгө өгчих. Тэгэл бид нар ингээд явчмаар байна гэдэг. Ер нь хамгийн анх ойрхон тэгж таарч ирсэн. Чи орох юм байгаа зү. Мөнгө өгвөл одоо өгөх чадахгүй бол цалин дээрс жаа онж гэж байгаа шиг. Тэгэл нэг ирийн мэдээд авчихсан. Багш нарын журналын хон дээрээс утасныхан дугаарыг олоод авчихсан. Хамт олонных нь чат матаар орж байгаа, аюугаар орж байгаа, фэйсбүүкээр орж байгаа л чат матыг олж авч ил тэгж л анх танилцсан түүхтэй. Яг анх тэгээд танилцсанаас хойш манай нөхөр чинь өдөр болгон шоколад зөөдөг гэсэн. Амар хөөрхөн шоколад зөөдөг. Би тэгээд манай нэг эсмэ хажуутлын анги маань багш байж гал чиний шинийн нүдэнд нэг шоколад нэмэгдчих гээл. Тэгээл идэн. Тэгээ ер нь л яг тийм хөвгөлтэй хүнээр айгүйх анх төсөөлж ирсэн. Цоос хэрэглэн доо юу гэдгийг хүнтэй яг ингээд харьцаж байгаа шулуун шудрах тийм яваараа л харьцаж байгаа надад илүү их таалагдсан болов уу гэж бодож байна. Анхны болцоо маань ер нь яг албаачны болцоо маань анх энд Улаанбаатар тавьчраал нэг хаал болон л орж ирсэн шигсэн чинь тэгэл нэг бүгж авч өгч үлээ яаж тийм. Би ерөөсөө жахаг надад тийм бүгж авч өгнө гэж ерөөсөө бодог. Өөр юм авч өгч болно ш нь зүйлд ч гэсэн аваад өгчээлээ тэгээд бүгж авч өгчээсэн. Тэр бол ингээд битээрийн бас өнөөдөр гэр бүл болох юм аа юм үндэссэн баха гэж би боддог. Гэртээ амбулаараа нэг 5 дахьтай амбулаараа байж ивэл миний хамгийн том жаргал байдаг. Хааныхаа тэрэгдүүлэлээр нь тэгэл эргэлэн штэ. Зан характер байна. Миний хийж байгаа үйлдэл байна. Жишээ нь ингээл мөнгө төгрөгийн хэрэглээ байна. Тэр зүйлүүдийг би бүр ингээд айгүй хөөрчилсөн. Би бүр шал өөр хүн болсон тэрийг аюулсаа мэддэг шүү дээ. Ерөөсөө нөгөө байгаагаараа дайлдаг. Хүнээс юм харамлдаггүй. Юу ч байсан барьж л байдаг. Тийм айгүй гоё байгаагаараа байдаг. Ерөөсөө хүнээс юм харамлдаггүй. Тийм зөөлхөн сэтгэлтэй л төрлийн хүн дээ. Манай ч өөрөө гэрээ ажилласан. Тэгээд ажилласаг хөдөлмөрч үнэлтэй. Сайхан орж ирэхэд л инээ таниадтай найз нөхдүүд маань орж ирэхэд л инээ таниадтай бүгдийг л хоолоор дайлна. Тэгээ энтэйч найз нөхрөө гэл энэ үлд надад л илүү их таалагдтiin. Охинтойгоо уулзах хичээл амар хөөрхөн байсан. Тэгээд ер нь мэдээж хүнд ингээд маргалдах ч юм уу муудах үе байна. Тэгээл үр хүүхдийнхаа төлөө, гэр бүлийнхаа төлөө гэхэл ер нь асар их тийм төвчээртэл суурсан да. Онд би нэг цасан шоргон 8 цаг ингээл тэнцлээ л дээ. Яг цасан шоргоноор 8 тавиал явт юм лээ хүн тэр үед л юу гэх юм. Хүн охиноо бодд юм лээ. Эхнэрээ бодд юм лээ. Ичигээ бодд юм лээ. Тэр үед л би гэр бүл ямар үнцэнтэй юм бэ? Би хүч болохгүй шүү гэдэг тийм юу зүйлийг л би дотроо тээж би амт тэнцэж гарсан болов гэж би өөрөө бас боддгийн. Тэгээ чамаараа бол үнэхээр би бахарч явдаг шүү. Чамтай би учирснараа хамгийн өөрийгөө хаттай хүн гэж тооцдог. Мэдээж миний амьдралын ганц төшөг толгуур маань чи надад хамгийн сайхан нандин бүхнийг илэрсэн, ойлгуулж өгсөн, хүнийг инэрлэх, хайрлах, өөртөө хүндээ итгэлтэй байх, тийм би эцэг хүн шүү гэдгийг хариуцлах гэдэг зүйлийг чи надад мэдрүүлж өгсөн. Хамгийн чухал хүн. Чамтайгаа очирсандаа хамгийн их баярлалаа. Тэ? Хөөрхөн охины ээж аав болсондоо талархдаг. Тэгээ бид хоёр бол амьдралыг гоё ингээд өөрсдийнхөө хүчээр, өөрсдийнхөө уран зоригоор ингээд өөрсдөө л ингээд бүгдийг болгодог. Ерөөсөө л ингээд нөгөө айлын том болохоор чим хичнээн мундаг байдаг гэж
Тэгэл чамтайгаа очирсандаа л азтай үе юм даа гэж бодлоо. Ичтэй хэдтэй.